2010 оны шинэ жилийн үйл ажиллагааг зохион байгуулах хүндтэй үүрэг манай хэлтэст оногдсон байна. Өнөөдрийн хурлын зорилго бол шинэ жилийн бэлтгэл үйл ажиллагаа байх ёстой. Шинэ жилийн бэлтгэлийг сайн хангаж, сайхан зохион байгуулъя. Хэн шинэ жилийн гацуур модыг олж ирэх вэ? Би. За, Чимэд очир. Эргэсмэн хоёр олж ирээрэй. За. Шинэ жилийн салютыг хэн олж ирэх вэ? За, Болроо. Эрдэнэц хоёр олж ирээрэй. Урилгыг хариуцлагатай тараах хүнд өгье. Урилгыг хэн тараах вэ? За, Эрдэнэбат одоо Уран цэцэг хоёр тараагаарай. Бэлэг сэлтийг хэн цуглуулах вэ? За, Хорлоо, Соном хоёр. Шинэ жилийн бэлтгэлийг сайн хангаж сайхан зохион байгуулъя. Энэ бэлтгэлийг хангаж биелүүлэхэд янз бүрийн цаг хугацаагаар аялж янз бүрийн хүндрэл учирч магадгүй. Тий. Гэхдээ та нар үүргээ бүгд сайн биелүүлж ирээрэй. Одоо та нар ажилдаа орцгоо. Та нарт амжилт хүсье. Хүй, чи аавар юм. За миний хэн. Энэ урилгыг Улаанбаатар хотын ерөнхий эрхлэгч гарсан заавал өгөөрэй. Шинэ жил сайхан тэмдэглэлд өнгөрүүлэхэд хүн болгоныг хүчин чармаал их чухал юм шүү. За би ингээд явъя. Нөгөө хэлтсийнхэн миний араас хөөгөөд. За, би ойлголоо. Би хүүгээ аваад явах уу? Хүүгээ аваад яв. Ой, алив зогс. Аха. Айхтар муу шулмас энд явж байдаг би би. Аль тэр урилга аваад ир. Улаанбаатар хотын ерөнхий архитектор Хөлбаатар гэнэ үү? Улаанбаатар хотын ерөнхий архитектор Хүрэлбаатарт хүргэж өгөөрэй. За, танд их баярлалаа. Энд бас ийм сайн хүн байдгийн байжээ. Аян замдаа сайн яваарай. Даргаа. Даржаа. Уул шугамандаа чи энд юу хийж яваа билээ? Уул шугамандаа чи шинэ жилийн модыг олж ирэх ёстой гэлүү? Олж ирэх нь олж ирсэн даргаа. Та хоёр эрэгтэй хүн үнсэж харсан уу? Уул шугамандаа бол хоёр эрэгтэй хүн үнсэлцдэггүй юм шүү дээ. Даржаа минь. Даргаа, хоёр эрэгтэй хөшүү хөшүүгээ хөлөөс үнсэж явах би харлаа. Уул шугамандаа бол чи наанах нүдний шилээ солих болж дээ. Үгүй ээ, миний За. Явж ажлаа хий. Үгүй миний маш сайн шил юмсан. Тэгж яриа. Сономоо. Аа. Ажилчдынхаа шинэ жилийн бэлгийг боосоогоос авах юм уу? Номингоос авах юм уу? Чи ил мэддэг шиг дээ. Үгүй чи энэ гэрийн тэргүүн юм байгаа биз дээ. Тийм л тийм л дээ. Гэхдээ чи ил мэдээд байдаг шүү дээ. Эгч минь сүйд болох нь байна шүү. Энэ олон хүн түгжээд энэ бэлэг рүүгээ тэгээ хааш явах вэ? Харин ээ манай энэ бүр ийм хачин хүн. Сүйд боллоо шүү. Яадаг билээ? Дараа хотын түгжрэл чинь айхтар байна. Би бэлгэндээ өөрөө дугуйгаараа явах бас. Багш ээ. Нөгөө муу арвас эмч чинь намайг харангуутаа сүгшүүр зовж байдаг шүү. За тэр би чамайг тэр орос шурмаас хол яв гэж хэлсэн биз? За багш ээ. Алив тэр тангийн цаас авъя тэр. Газар хулгайлтын эсрэг минь чи энэ хэмээг хаанаас авсан? Хүрлээхээс авсан. Хүрлээ таваар хэдий авах түн болсон. Сүрэл хаанаа чамаас асууж байна шүү. Ээж. Охин минь бидэндээ эргэж төрдөг л байгаа даа. Та хоёрт эргэж төрөхгүй юм дээ. Мөн ч их нүгэлтэй хүн байж дээ. Бид хоёр ч мөн үүлтэй амьтад юм даа. Халуун газар хонин гүрвэл болж төрөх нь дээ. Уйлаад яах вэ? Энэ гэж хэлэхэд Орос шулам галзуу бумаа хоёр ганц охины чинь толгойг залгиж дээ. Гайгүй. Айл газраас миний охины толгойг залгих гэж ирсэн амьтан бэ чи. Танай юу хэрэгтэй? А чи намайг тавлаж байна уу? Аава. Охин минь, үр минь, сүрээ мөн үү? Аава, би солиотой болсон. Юу юм хөөрхий юм. Ийм юм байдаг. Та нарын амьдаар нь оршуулж байсан тэр хүнийг энэ хүн аварч байдаг. Чи алах гэж байдаг. Мөн таарч дээ. Чамайг тэр ах лам чинь явуулсан уу? Тэр чиний тэр яриад байсан хойд газрын хонин гүрвэл инээ тэрэ гээд байсан чинь хаа байна? Одоо чи ахыг минь чи яах вэ? Болиоч. Тийм ээ. Чиний ах миний гараар могой оройлохоор чадсангүй. Одоо чи өөрөө хонин гүрвэл алах чинь. За сайн байна. Та нар өгсөн үүргийг бол маш сайн биелүүлсэн байна. Та бүхэнд баяр хүргэе. Шинэ жил дээр бүгдээрээ уулзцгаая. Сайхан баярлацгаая. Юу гэлээ? Ингэж яах. За уутаарс. Чимээгүй дахиад. За уутаарс. Дахиад явах юм уу? Хаалга хаалга.